Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Эрдэнэ туул мөн үү? Тийм ээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Заха. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удастай мандчуулга онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр мань радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж Төмрөөгийн гэр бүлээс танд зориулан мандчуулга илгээсэн байгаамаа. Тэгсэн бэ. Төмрөөгийн гэр бүлээс. Оо, за. Тий, илгээсэн мэдлэгийг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгөө танд. За. Юуны өмнө дарагада энэхүү сайхан өглөөний мэндийг хүргье. Ховорхон хувь цаягаар хорвоод мэндэлсэн хос хүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэе. Таны минь өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дүллэн бадарч, амьдрах орчин нь өргөлж жаргалаар бэлхаж явах болтугай. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцээж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний донд од мэт гэрэлтэж, бусдын донд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Гэр бүлд наз жаргал эрүүл энх сайн сайхан бүгдийг хүсье. Мөн хөөрхөн охин ингүүнд нь бас аз жаргал сайн сайхан бүгдийг хүсье. Та нартай хязгааргүй хайртай шүү гэд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. Аа, яг гой. За, хоёулаа танд зориулсан энэхүү сайхан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхрийн мэндэлсэн өдөр. Өнөр жаргалтай өргөө гэрчээ. Үеийн олон хүчин цугларалаа. Дүрэлдэж ирсэн андуудчээ. Удаан жаргахын дэдийг хүсээ. Уртах ирээдүйг зөвлөн ярилцаад. Уян дунаатай чиг өргөё. Цэцэг олгосон баярын ширээ цомордог болоод бид суугаа төрсөн өдрийн халуун мэндийг тооцайгүй чамд хүргэе. Аав ээжээс заяасан нэрээ ард олондоо дуудулж яваарай. Алгүр амьдралын хантайгаа алтан нарны бэлд жаргаарай. Өнөөдөр миний баярын өдөр. Үнэнч нөхөд минь энэ цугларлаа. Үргэлж надтай урам хайрлаа. Үеийн олон та нарт баярлалаа. Цэцэг алгасан баярын ширээ самарлан болоо бид суугаа төрсөн өдрийн халуун мэндийг тооцайгүй чамд хүргэе. Цэцэг алгасан баярын ширээ самарлан болоо бид суугаа төрсөн өдрийн халуун мэндийг тооцайгүй чамд хүргэе. Тооцайгүй чамд хүргэе. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа Эрдэнэ тул аргада төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Гэр бүлд над жаргал сайн сайхан бүгдийг хүссэн гэрөө гэд Төмрөөгийн гэр бүлээс илгээсэн мандчуулгыг дөнгөж цай бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болдох юм аа. Энэ хүмүүчүү танд бас төмрөгийн гэр бүлд хандаад хэлэх үг байгаа болоо. За, маш их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдрал дээр нуруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөл бүдэмжтэй байхыг хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. Аа, баярлалаа. Та нар ч гэсэн амжилт, ёо ажил амжилт хүсье. За. Гоё мэндчилгээ, гэгээлэг мэндчилгээ хүргэцгээе. Маш их баярлалаа танд. Баяртай. За. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to